Мэдээж сэтгэгдэл маш өндөр байна. Юуны өмнө элэг зүрхнээс уяатай халуун элгэн эх орон Монгол орондоо төрж Монгол хүн болсноороо би маш их баярлаж байна, бахархаж байна. Тэгээд агуу их түүхт Монгол улсын төрдөө чин сэтгэлээсээ талархаж гүнээ баярлан хүндэтгэн мэхийн ёсолмоор байна. Тэнгэрийн оронд заларсан хайртай аав хоёр минь охиноо үргэлж харж хандаж хамгаалж хайрлаж явдаг гэдэгт би итгэдэг. Ингээд Тэнгэрийн оронд байгаа хайртай аав хоёртоо өвдөг сөгдөн мөргөё. Тэгээд миний амьдралын түшиг тулгуур аль ч цаг үед бүхий л зүйлд намайг үргэлж дэмжиж, надад урам өгч, хүч оруулж зоригжуулдаг. Тэгээд алдаа оноог минь бас хуваалцдаг, засаж залруулдаг, ухааруулдаг. Тэгээ миний хайр, миний хань, миний найз байж чаддаг хайртай ханьдаа би үнэхээр талархаад баярлаад баршгүй нэ. Тэгээд ээжигээ үргэлж дэмждэг, хайрладаг, хайртай дөрвөн охиндоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Та дөрвөөрөө ээж нь үнэхээр бахархдаг шүү, хайртай шүү гэж хэлмээр байна. Тэгээд би ах дүү аав ээжээсээ яг гарын тавуур шиг ах дүү тавуулаа. Тэгээд хайртай ах нар, дүү нартаа бас маш их баярлалаа. Та нартаа хайртай шүү гэж хэлмээр байна. Дараа нь намайг бүр бяцхан хүүхэд байхаас минь авахуулаад миний авьяасыг хөгжүүлж, тордож өгсөн 68 дугаар цэцэрлэг, 6 дугаар сургууль, 31 дугаар сургуулийн дуу хөгжмийн багш нартаа би үнэхээр чин сэтгэлээсээ баярлаж байна. Тэгээд дараа нь мэдээж дуучин болох гарааг минь эхлүүлсэн тэр үеийн Улаанбаатар хотын хувьсгалт залуучуудын эвлийн хорооны дэргэдэх залуус хамтлаг, Монголын цирк, Тайзны цирк, эстрадын цирк хамтлаг, Чингис хаан хамтлаг, за цааш нь Баян Монгол, Үүрийн туяа, Соёл Эрдэнэ, Black and White, Усны гудамж, трио хамтлагуудад би маш их баярлалаа. Энэ бүх хамтлагуудад би дуучнаар ажиллаж байсан юм аа. Тэгээд мэдээж миний дуунуудыг зохиосон агуу хөгжмийн зохиолчид тэр тусмаа одоо Тэнгэрийн орноо байгаа агуу Хангал, Сангидорж, Энх Манлай, Булган, Долгион, Болоож, Сансар мөн миний хадам аав Хатанбаатар та нарыгаа би үргэлж үүрд санан дурсах болно. Тэгээд мэдээж одоо бас хамтран ажиллаж байгаа миний уран бүтээлийн хамтрагчид, зөвлөгчид болох хайртай ах нар минь Харангийн Одсорон ах, Бихбат ах, Магсаржав ах, за тэгээд Сагал Пүүжээ буюу Пүрэвдорж ах маань, Хоовон буюу Энхбаяр ах маань, за тэгээд Дашдондог, Халиун, Онон, за би бас зарим нэрийг мартаад байна уучлаарай. Эдгээр уран бүтээлчдэдээ маш их баярлалаа. Тэр тусмаа миний уран бүтээлийн хамтрагч бас амьдралын минь найз, хөгжмийн зохиолч, продюсер Ангирмаадаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Маш их юм хэлмээр байна, уучлаарай. Тэгээд хүүхэд байхаас минь авахуулаад миний 10 жилийн сургуулийн найз нар, амьдралын минь найз нар, их сургуулийн минь найз нар бүгдээрэнд нь баярлалаа. Би бас урлагийнхаа хажуугаар өөрөө нийгмийн сайн сайхны төлөө ажилладаг 20К клубын гишүүн. Манай клуб одоо байгуулагдснаасаа хойш бараг 100 гаруй нийгмийн сайн сайхны төлөө ажлыг маш амжилттай хэрэгжүүлсэн байгаа. Тэгээд надтай хамт мөр зэрэгцэн энэ клубт хамтран Монгол улсынхаа сайн сайхны төлөө нийгмийн бүх давхаргад маш сайхан ажлуудыг өөрсдийн сэтгэл зүрхээр зохион байгуулж хийдэг гишүүддээ, найзууддаа бас маш их баярлалаа гэж хэлмээр байна.